Чингис хаан одон шинжлэх ухааны гавьяц сэтгэлтэн академич, хууль зүйн шинжлэх ухааны доктор профессор Садовсүрэнгийн наран гэрэлт хүртээлээ. Чингис хааны мэндэлсний 800 жилийн ойгоор түүний төрсөн өдрийг зуны тэргүүн сард тэмдэглэж байлаа. Монголчууд жилд 16 хоногийг бүх нийтээр амарч өнгөрүүлдэг. Ханиадны 300 гаруй вирус идэвхтэй дэгдэж байна гэлээ. Оройн төргийн үзэгчдээ цаг 7:10 өнөөдрийн Тэнгэр телевизийн 7:10 мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Өнөөдөр их эзэн Чингис хааны мэндэлсэн өдөр буюу Монгол бахархлын өдөр тохиож байна. За өглөө төрийн ордонд Монгол улсын төрийн далбааг мандуулах ёслол болон төрийн тугийг цэнгүүлэх ёслол тус боллоо. За мөн энэ өдрийн хамгийн чухал үйл явдал болох төрийн дээд шагнал тэргүүн зэргийн одон Чингис хаан одонгоор шинжлэх ухааны гавьяц зүтгэлтэн академич, хууль зүйн шинжлэх ухааны доктор профессор Садовсүрэнгийн наран гэрлийг шагналаа. 2005 оноос хойш жил бүрийн энэ өдөр улс орныхоо тусгаар тогтнол бүрэн эрхт байдал, үндэсний эр нэгдлийг баттган бэхжүүлэх, төрт ёс, түүх соёлынхаа уламжлалыг гүнзгий судалж, хойч үедээ өвлүүлэх, тэдгээрийг дэлхийд дахинд сурталчлан таниулах үйлсэд үнэтэй хувь нэмэр оруулж, төр, нийгэм, үндэстний өмнө онцгой гавьяа байгуулсан иргэнийг шагнадаг энэ одонгоор 19 дахь эрхэм шагнуулж байгаа нь энэ юм а. Садовсүрэнгийн наран гэрлийн амьдралын замнал бүхэлдээ хуулийн салбартай холбогдно. Тэрээр олон жилийн туршид Монгол улсын их сургууль хууль зүйн ухааны хичээл зааж, Монгол улсад хууль зүйн боловсралтай мэргэжилтэн бэлтгэх, хууль зүйн шинжлэх ухааныг хөгжүүлэхэд үнэтэй үе нэмрээ оруулсан. Мөн ардчилсан үндсэн хуулийг хэрэгжүүлэх үндэс болсон хууль тогтоомжийг шинжилэн баталгахад наран гэрэл хуульч чухал хэв нэмрээ оруулсан гэлээ. Түүнчлэн 1992 оны улсын хурлын сонгуульд ялалт байгуулж, хууль тогтоох төвшөнд ажиллаж исэн. Наран гэрэл академичийн хийсэн судалгаа хэвлүүлсэн ном бүтээл нь түүнийг өнөөдөр Чингис хаан одонгоор шагнуулах нэг үндэс болсныг хэлж байлаа. Академич наран гэрлийн төвөрсөн хуулийн амин сүнс буюу Чингис хаан монголчууд хэмээх бүтээлд Чингис хааны хууль цаазын сэтгэлгээний онцлогийг шинжилэн судалж, их хааны үйл хэрэг, хуулийн амин сүнс нь ёс суртахуун болохыг тогтоож, хууль эрх зүйн ёс суртахууны эрхэм чанарыг хамгаалан бэхжүүлэх, хэвшүүлэн мөрдүүлэх, хүчлэг хэрэглүүл болохыг шинжлэх ухааны үндсэлтэйгээр тогтоосон байдаг. Энэхүү бүтээл эдүгэ англи, орос, герман, казак, солонгос зэрэг хэлнээр орчуулгадсан хэвлэгдэж, дэлхийн улс орнуудад их эзэн Чингис хааны бэлэг сургаал, үйл хэргийг сурчлан таниулж, түгээн дэлгэрүүлэхэд үнэтэй хувь нэмэр оруулсныг энэхүү баярын өдөр тэмдэглэн хэлэхэд таатай байна. Монгол улсын эрхэм хүндэт иргэлээ их хааныхаа миний сургаалыг мянган онд хувиргалгүй, түмэн үедээ өөрчлөлгүй, ургийн ургаараа мөрдөн журмал түгэ хэмээсэн энэ чан сахин биелүүлж чадах юм бол та бидэнд буян шиг арвижиж явахын бэлэгтэй өрөөлийг өргөн дэвшүүлье. Баярлалаа. Чингис хаан одон хүрсэн анхны эрхэм бол Монгол улсын анхны ерөнхийлөгч Очир Бат юм. Ерөнхийлөгч асан бага бандын бүрэн эрхийн хугацааны сүүлчийн зарлиг нь Чингис хаан одон хүртээх тухай зарлиг байсан бөгөөд энэхүү зарлиг нь 2025 оны 6 дугаар сарын 24-ний өдрийн 188 дугаартай зарлиг байсан. За энэ цагаас хойш өнөөдрийн хүртэлх хугацаанд нийтдээ 19 хүнд Чингис хаан одон хүртээгээд байгаа юм а. Өнөөдөр өвлийн тэргүүн сарын шинийн нэгэн их эзэн Чингис хааны мэндэлсэн өдөр буюу Монгол бахархлын өдөр тохиож байна. За анх академич Бира, Цэрэн Содном, доктор Чулуун, Базаргүр зэрэг эрдэмтдээс бүрдсэн ажлын хэсэг байгуулж их эзэн Чингис хаан бэлгийн тооллын 3 дугаар жарны усан морь жил буюу 1162 оны өвлийн тэргүүн сарын шинийн нэгэнд мэндэлсэн гэж тогтоосон. За үүний үндсэн дээр Монгол Улсын ерөнхийлөгч зарлиг гаргаад 2012 оноос жил бүрийн өвлийн тэргүүн сар хизээ тохиох тэр өдрийг их эзэн Чингис хааны мэндэлсэн өдөр, Монгол бахархлын өдөр болгон тэмдэглэхээр Улсын их хурлын чуулганаар хэлэлцэн хуульчилж бүх нийтийн
амралтын өдөр болгосон билээ. За Монгол Улсын ерөнхийлөгчийн 2012 оны зарилгаар Чингис хааны мэндэлсэн өвлийн тэргүүн сарын шинэ 1-ний өдрийг Монгол бахархлын өдөр болгон бүх нийтээр тэмдэглэх эхлэл тавигдсан. За гэвч түүхийн их сурвалжуудад Чингис хааны төрсөн өдрийн тухай хоёр янзын мэдээ байдаг юм а. Иймд зарим судлаачид Чингис хааны мэндэлсэн нь зуны тэргүүн сарын 16-ны өдөр юмаа гэх саналыг дэвшүүлдэг билээ. 1962 онд Чингис хааны мэндэлсний 800 жилийн ойг улс даяар тэмдэглэсэн. Ингэхдээ Чингис хааны төрсөн өдрийг бэлгийн тооллын зуны тэргүүн сарын шинэ 1-ний өдөр юмаа гэж тогтоосон байдаг. Харин сүүлийн жилүүдэд өвлийн тэргүүн сарын шинэ 1-ний өдрийг Чингис хааны төрсөн өдрөө хэмээн зарлаж, улмаар Монгол бахархлын өдөр болгон бүх нийтээр тэмдэглэх болсон. Тэгвэл Чингис хааны төрсөн өдрийн тухайд судлаачид хоёр өөр саналыг дэвшүүлдэг. Зарим нь анхны тогтоосон цаг тооллыг баримтлах нь зүйтэй юм а гэх саналыг хэллээ. Чингис хааны мэндэлсэн өдрийн тухайд сурвалжуудаар хоёр янзын мэдээ байгаа юм л да. Нэг нь бол одоо Усан намзангийн алтан төвч тэргүүтэй тэр сурвалжуудад бол зуны тэргүүн сарын 16 буюу улаан тэргэл өдөр мэндэлсэн гэвчсэн. Тэр нь 17 дугаар зуны үеийн сурвалжууд. Өөр хожмын 18, 19-ийн сурвалжууд дээр өвлийн тэргүүн сарын шинэ 1-нд мэндэлсэн гэж бас биччихсэн. Яагаад хавар гэж ярьдیں гэхээр 1962 онд Хэдэн Чингис хааны мэндэлсэн 800 жилийн ойг Монгол улс даяар тэмдэглэсэн. Тэрнээс ол зарим хүнч буруутсан дараа нь хэлмэгдсэн шүү дээ. Тэгээ тэрийг тэмдэглэх комиссийн гандангийн одоо зурхаачлал хаамнаар Монголын нэртэй эрдэмтэд нийлж байгаа тэр зураа тэр өдрийн тогтоосон юм. Тэгээ тэр нь бол 5 сарын 31-ний өдөр юм байна. Одоогийн Кирилл юу ах одоо аргын тоолоор шилжүүлвэл бэлгийн тооллоор нь тогтоогоогүй аргын тоолоор тогтоогоо 5 сарын 31 гэж тогтоосон байхгүй. Тэгээ одоо яхав нэгэнт одоо бид нар бол төр ингээд тогтооцсон болохоор ингээд тэмдэглэл явж байгаа. Ер нь бол одоо миний хувийн байр суурь бол ямар байр суурьтай байдаг юм гэхээр ийм одоо маргаантай ингээд тогтооход хэцүү ийм зүйлүүд дээр бол уламжлал барьдаг дэлхийгээрээ ийм уламжлалтай юм байна. Найдвартай баримт тэрнээс илүү баримт илүү нотлохоо байхгүй тохиолдолд тэр хуучин юмыг үүсгэж ингэж одоо тогтооно гэдэг бол бас аюултай үр дагавартай гэж мэдэх зүйл байхгүй. Ард түмнийг талцуулж мэднэ. Инээсээ болоод маргалдаг байж болохгүй. Тэгээ бид нар ч одоо тэрийнхэн шийдвэр хүндэтгэл тэгэл явж идэг шүү дээ. Сурвалжуудад Чингис хааны төрсөн өдрийн тухай хоёр янзын мэдээ байдаг. Нэгдүгээрт Луу Алтан товч судар тэргүүтэн 17 дугаар зууны үеийн сурвалжуудад зуны тэргүүн сарын 16-ны улаан тэргэл өдөр төрсөн гэж бичсэн бий. Харин 18, 19 дугаар зууны үеийн сурвалжуудад өвлийн тэргүүн сарын шинэ 1-ний өдөр мэндэлсэн гэж бичсэн байдаг. Монгол бахархлын энэ өдрийг 2012 оноос хойш бүх нийтийн амралтын өдөр болгохоор шийдвэрлсэн байдаг. За харин энэ өдрийг хэрхэн ойлгож ямар утгаар тэмдэглэн өнгөрүүлэх тухай хүүхдүүдээс манай сурвалжлагч асуужээ. Бүх нийтийн амрал Чингис хааны төрс өдөр гэлөө. Их хааны маань төрс өдөр гэсэн тий. Чингис хааны төрс их хааны эзэн хааны төрс өдөр шүү дээ. Түүх ороог уулзсан ерөөхдөө бол одоо манай Монголын тий бахархал яад амарч байгаа гэхлээр нэг Чингис хааны төрсөн яг төрсөн мэндэлсэн өдөр гэж үзээ тэгээд Чингис хааны төрсөн өдөр. Чи Чингис хааны талаар юу мэдгүй? Надад сайн мэдгүй тэгэл холон хатан л гэж яриаддээ шүү дээ. Тий амар гэсэн. Яагаад амарч байгаа? Яг хүүхдийн өдрөө тохиолдвол амарч байгаа. Чингис хааны төрсөн өдөр юм болов? Чингис хааны талаар юу мэдэх вэ? Тийм сайн мэдгүй. Үзэгчдээ Тэнгэрлэгцийн 7 мэдээллийн хөтөлбөрийг үзэж байна. Өнөөдөр бүх нийтийн амралтын өдөр тохиож байгаа. За Монгол улсын хувьд бүх нийтээрээ амарч баярлах өдрийн тоон дэлхийн дунджаас
4 өдрөөр их байд юм байна. Энэ нь харьцангуй бага санагдаж байгаа хэдий ч дэлхийн улсуудтай харьцуулахад манай улсын бүх нийтээр амрах өдрийн тоон ихтэй орд юм байна. За гэхдээ дэлхийн өндөр хөгжилтэй орнуудад хамгийн бага бүх нийтийн амралтын өдөртэй гэдэг нь бас өрөөсгөл ойлголт болох нэ. Энэ талаарх дэлгэрэнгүй мэдээллийг дата дурангаар Цэндма хүргэнэ. Дэлхийн улс орон бүр өөрсдийн гэсэн түүхэн баярт үйл явдлуудыг дурсахын тулд үндсэн уялдаа бүх нийтээр баярлаж тэмдэглэнэ гэж тусгаж өгсөн байдаг. За манай улсын хувьд ч муу ялгаагүй түүхэн дурсгалт өдрүүдийг бүх нийтээр тэмдэглэн өнгөрүүлэх болно гэж үндсэн уялдаа тусгасан. За жил бүрэл бүх нийтээр амарч өнгөрүүлэх баярын өдрүүд тохиох бүрт манай улсын иргэд дунд за баяр болон амралтын өдрүүд их байна гэх шүүмжлэлээрээ өрнөдгөө. За тэгвэл Монгол улсын бүх нийтээр амарч тэмдэглэх баярын өдрүүд үнэхээр их байдгүй гэсэн асуултад хариулах мэдээллийг бэлтгэлээ. За эхлээд бид бусад улсуудын бүх нийтээр амарч өнгөрүүлдэг баярын өдрүүдийн өгөгдөл дээр анализ хийж Монгол улсын баярын өдрүүдтэй харьцуулсан юм а. За энэ талаарх мэдээллийг үргэлжлүүлэн харцгаая. Монгол улсын үндсэн хуульд нийт 24 баярыг бүх нийтээр тэмдэглэн өнгөрүүлэх баяр хэмээн заажээ. Үүнээс бид жил бүр 9 баярыг бүх нийтээр амарч тэмдэглэн өнгөрүүлдэг. За энэ 9 баяр дээр наадам, мөн цагаан сарын амралтын өдрүүдийг нэмж тооцвол за бид жилдээ нийт 15-аас 16 хоногийг бүх нийтээр амарч өнгөрүүлдэг байгаа юм а. За тэгвэл энэ нь их үү бага уу? Энэ хэсэгт дэлхийн улс орнуудын нийтээр амарч баярлах өдрүүдийг харуулж байна. За мэдээж нарийн тоо гаргах нь хүндрэлтэй байсан гэдгийг энд дурдъя. Учир нь зарим улсууд бүс нутаг болон мужаараа бүх нийтээр амарч өнгөрүүлэх өдөр нь харилцаа адилгүй. Тиймээс бид тухайн улсад хараалагдж байгаа бүс нутгууд болон мужуудын дундаж тоогоор тухайн улсуудын амралтын тоог харуулсан байгаа гэдгийг энд хэлэх зүйтэй хаа. За дэлхийн нийт улсуудаас хамгийн их амралтын өдөртэй улс нь Иран. За тус улс жилд 27 хоног буюу бараг 1 сарыг нийтээр баярлан амарч өнгөрөөж байгаа нь за дэлхийн нийт амралтын өдрийн тоогоороо тэргүүлж байгаа юм а. Үүний араас Бангладеш 24 өдөр, Азербайджан 21 хоног, за Камбож 21 гээд бүх нийтээр амарч өнгөрүүлдэг байгаа юм а. За эсвэргээр огт амардаггүй улс орнууд хүртэл байдаг юм байна. За энэ нь Лив улс юм байна. За дэлхийн улс орнуудын дийлийнх нь 10-аас 14 хоногийг бүх нийтээр баярлан өнгөрүүлж байгаа нь энэ газрын зургаас харагдаж байгаа юм а. Харин дэлхийн дундаж амралтын хоног нь 12 байгаа бол за манай улсын хувьд дундаж амралтын өдрөөс 4 хоног илүү амардаг байна. Энэ нь харьцангуй бага санагдаж байгаа ч за бусад улсуудтай харьцуулахад манай улсын баярын амралтын хоног ихтэй орж байгаа юм а. За тэгвэл эдгээр бүх нийтээр амрах баярын өдрүүд улс орны хөгжилтэй хамааралтай юу? За энэ газрын зурагт дэлхийн улсуудыг өндөр хөгжилтэй хөгжиж байгаа буурай хөгжилтэй хэмээн өнгөөр ялган харуулж байна. За эндээс харах юм бол Европ, Хойд Америк, Австрали, Тибетийн улсууд нь өндөр хөгжилтэй байгаа бол эсвэргээр Африк твийн улс орнуудын буурай хөгжилтэй байгаа нь эндээс харагдаж байна. За тэгвэл улсуудын бүх нийтийн амралтын өдрүүдийг харахад дийлийнх нь дэлхийн дундаж амралтын хоног буюу 12 хоногоос бага байгаа юм. Ингээд өндөр хөгжилтэй орнууд л бага амралтын хоногтой байдаг гэдэг нь өрөөсгөл ойлголт болохыг эндээс харж болохоор байна. За учир нь хөгжил буурай Африк твийн орнуудын бүх нийтээр амрах өдрийн тоон за өндөр хөгжилтэй орнуудтай адил байгааг эндээс харж байна. За үүнээс дүгнэхэд манай улсын бүх нийтээр баярлан амрах өдрийн тоо дэлхийн нийт улс орнуудтай харьцуулахад харьцангуй их байгаа боловч за өндөр хөгжилтэй орнууд л за дан ганц бүх нийтээр баярлан амрах өдрийн тоо бага байдаггүй гэдгийг эндээс харж болох юм а. За Монгол улсын баярын амралт бусад улсуудтай харьцуулахад их хэмжээнд байгаа гэдэг мэдээллийг өнөөдрийн дата дурангаар онцлон хүргэлээ. Мэдээ үргэлжилж байна. За шаазангийн цуглуулгаараа Монголдо толгой цохих хорлоогийн Бат бүрийн хувийн цуглуулгуудаас бүрдсэн үзэсгэлэн Заназрын нэрэмжит дүрслэг хурлын музейн үзэсгэлэнгийн танхимд дэлгэрүүлээ. За үзэсгэлэнд орчин цагийн Монгол шаазангийн түүхийг агуулсан ховор нандин үл давтагдах 600 гаруй үзмэр бий. Бат бүрөө 16 жилийн өмнөөс шаазан эдлэл сонирхон цуглуулж эхэлсэн байгаа юм. Аав нь шаазан варны үйлдвэрт насаараа ажилласан урлаач хүн байсан нь түүнийг ийм сонирхолтой болгоход нөлөөлсөн гэж ярьж байлаа.
Энэхүү үзэгслэн 1955 оноос хойш бүтээлүүд буюу зөвхөн Монголын шаазан ваарны үйлдвэрт хийгдсэн бүтээлүүд бий гэдгээрээ онцлог. Батөөрөв шаазан илүүл цуглуулж эхэлсэн цагаасаа л өөрийн цуглуулгуудаар үзэгслэнгээ гаргах, ном бичих хүсэлтэй байсан тухайга ярьсан юм. Түүний аав Цэрэгзэнгийн хорлоонд амьдралынхаа 40-од жилийг Монголын шаазан варын үйлдвэрт зориулжээ. Батөөрөвч зуныхаа амралтаар тус үйлдвэрт ажиллаж багаасаа шаазан ваар сонирхогч нэгэн болж өссөн юм. Түүний энэхүү үзэгслэнд өдгөө цагийнхны нүдийг хужирлах үс олон бүтээл тавигдсан байна. За жишээлбэл 1991 онд Монголын шаазан варын үйлдвэрт бүтээгдсэн онцгой захиалга болох тухайн үеийн ханшаар 1500 төгрөгийн үнэтэй Чингис хааны хөрөгтэй ваар. За энэ ваар тэр үедээ 1-2 ширхэг л урлагдаж байсан тухай бидэнд хуваалцлаа. 91 онд үйлдвэрлэжсэн. Тэр үедээ 1500 төгрөгийн үнэтэй үнэлэгдэжсэн. Магадгүй нь хоёрыг хийж чадсан уу, нэгийг хийсэн үү? Тийм л бүтээгдэхүүн баг. Гэхэд энэ шаазан варны үйлдвэр байгуулагдахаас өмнө шаазан варны артел гэж байсан. Тэр үеийн бүтээгдэхүүнүүд бол ер нь их ховор, хийц, урлалж их гоётой байдаг. Тэд нар бол ерөөхдөө ямар ч цуглуулагч шаазан цуглуулдаг хүмүүсийн ер нь одоо оройн дээд нь болдог л цуглуулгууд. Манай аав болохоор хорлоо гээд насаараа шаазан варны үйлдвэрийг анх байгуулагдсан цагаас эхэлж ажиллаж байсан. Дэвтэрт гартлаа ажиллаж байсан. Мөн дээр нь би ч өөрөө зуны амралтаараа шаазан варны үйлдвэрт ажилладаг байсан байхгүй. Тэгээ ерөнхийдөө шаазангуудаа гатарладаг. Энэ Монголд байсан. Тэгэл ер нь цуглуулсан. Дээр нь бас нэг одоо миний цуглуулах бас юу сэтрэж өгсөн бол манай нэг ахмад цуглуулагч Хурандаа Бацаахан гэж юм байдаг. Тэр хүн маань бас ном гаргаад тэрнээс бас урам аваад цуглуулж гисэн. Батүрийн хувийн цуглуулгын үзэгсэл нь Монголын шаазан урлалын хөгжлийн 70 жилийн түүхийг нэг дор багтаасан соёл урлагийн үнцэнтэй арга хэмжээ болж байна. Шаазан эдлийн ур хийц, түүний дархлааг хадгалсан энэхүү үзэгсэл нь иргэдэд нээлттэй бөгөөд энэ сарын 30-ны өдрийг хүртэл Занвазрын нэрэмжит дүрслэх урлагийн музейн үзэгслэнгийн танхимд үргэлжилнэ. Одоо цагт Монголд ганцхан гээгдэх шаазангийн үйлдвэрийн төлөөллийг энэ удаагийн бизнес орчин болон онцолж байна. За энэ чиглэлийн үйлдвэрлэлд эрхлэхэд тулгардаг хамгийн том асуудал нь мэдээж мэргэжлийн хүний нөөц байдаг гэдгийг тэрээр хэлсэн юм. За учир нь манай улсад энэ чиглэлийн мэргэжилтэн бэлтгэдэггүй юм а. Мөн татварын асуудал дараагийн том хүндрэл байдаг гэдгийг энэ үйлдвэрийн үүсгэн байгуулагч хэлж байлаа. Би одоо өөрөө бас тэр тухайн үед социализм үед тэр үйлдвэрт олон жил ажилласан болохоор бас энэ ч мэргэжил болсон. Тэгээ энэ мэргэжлээ бас ер нь Монголд ч бас одоо нэг үйлдвэртэй болчихсон шаазан хийчихсэн бостол тэгж явсараа л 2019 онд анх үйлдвэр байгуулчихсан. 19 оноос хойш яг хамгийн гол нь хүний нөөцийн асуудал жоох хүндрээд байна. Яагаад гэвэл одоо тухайн үед ажиллаж байсан учраас ихэнх нь одоо нас дээр болсон учраас яг мэргэжлийн хүн олдоход хэцүү. Одоо манайд бол нэг шат зураачаар нэг 3 байна, 4 байна л яг дүрслэх сойс өгсөн. Би зүгээр сургууль шаазангийн мэргэжлийн хүн гэж одоо манайд бол байхгүй сургууль байхгүй шүү дээ. Өөрөө яг бэлдээд өөрөө ингэж энд зааж сургаж өгөөл ингээд зургуулаад янз янз 2-3 хүүхд тавьчаар зургуулаад явандаа бүтээгдэхүүнээ бол болж өгөл нийт төрлийн олшруулахыг бодно. Нэгд хоёр дор сабаглаа бодлоос ахвалаад тэгэл наацхын бас ахвалаад одоо сабаглаад бас хэрэгтэй байгаа юм бол тэр мэрийг яг бас компанитай хамтраад ярьж өрөөл бас болчихж бодоод одоо тэр асуудлыг шийдэх гээл бас явж лээ. Ерөнхийдөө манайх бол 19 оноос хойш бол ихэлсэн. Гэхдээ бүр яг одоо яг 100% одоо өстой гоё болчтой гэж хэлэхэд бол арай бас дотн байгаа. Энэ бол яалтахгүй. Яг бол энэ зах зээл бас нэг хүмүүчний асуудал байна. Нэгд хоёрд бас бүр хөрөнгө мөнгөний асуудал гацчихъя гэж хэлэхгүй шүү дээ. Бас энэ чинь бас юм хийж байгаа юм чинь янз янзын бэрхшээл гарна шүү дээ. Шууд дардан замаар бүх юм болдог бол болж өгөл 100% юм хийчих юм бодсон шүү дээ. Тэгэхээр бас цаг хугацааны асуудал гарна энэ дэр бол. Борлуулалтыг бол манайхаа одоо ингээд ямар ч одоохондоо бол нэрийн дэлгүүр байхгүй. Явандаа бид нар чинь бүтээгдэхүүн нийт төлөвийг олон болгож ийж дэлгүүр асуудлыг шийдэхгүй болвол энэ цөөх юм дээр бол одоохондоо яг одоо хөргөлт маягаар ч юм уу тийм ээ тийм маягаар борлуулж байна. Тэгээ хүмүүс одоо фэйсбүүкээр одоо юугаар энэ реклам сурталчилгаа тэргүүд хийж л борлуулалтаа ер нь хэвчлэн тэгээд энэ
өөр монголчууд, туваачууд улс руу тэр улсууд бол бас сонирхдаг шүү дээ. Энэ шаазан мордор энэ манай үндэсний юмнуудыг нөгөө тэд нар бас их хвчлэн бас сонирхоод авахтаа нэг бөөнд нь авдаг. Тэгээ чанартай бүр өшөө чанарын сайжруулаад загвар мангарын асуудлыг гоё болгочих юм бол экспортлох боломжтой байлгүй. Яг үгүй чи дээрүүд манайх чи шаазан гөлдөр байхдаа экспортлдог лөөсөө бас гадагшаа өгдөг лөөсөн тий. Би бол одоо ерөөсөө төр засгаас ер нь одоо ганц харж энэ татварын асуудал дээр л ерөөсөө бараг жижиг дунд өдөр 100 цэглэх хэрэгтэй байхгүй. Нэг 5 жилдээ. Тэгжиж энэ үйлдвэр чинь өгж штэ. Болж өгöd энэ төсвөө байга дээр уулуурхаа мурхаа тэр юмнасаа бүрдүүлээд энийг хөгжих гээд байгаа жижиг юмгээд одоо мен үтэ улсуудын татварыг бүр 4-5 жил өнгөдөг гэж юм бол хөл дээр усууд аюу амархан байна. Энэ улсуудыг цалинтай болгоно. Бид нар чинь жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлж ижил улсуудад амжилт ер нь үйлдвэрлэл явуулж ижил амьдрал амжихаа гэж байна шүү дээ. Жолоочийн хариуцлагын албан журмын даатгалын нийт хураамж өмнөх оны мөн үетэй харьцуулахад 3.2%-аар өсөж 45 тэрбум төгрөгт хүрсэн нь нийт даатгалын хураамжийн орлогын 9.7%-ийг эзэлж байна. Олгосон нөхөн төлбөр өмнөх оны мөн үетэй харьцуулахад 10.8% өсөлттэй бөгөөд 35 тэрбум төгрөгт хүрсэн нь салбарын нийт нөхөн төлбөрийн зардлын 23.8%-ийг эзэлж байна. Биржийн бус зах зээлийн блокчейн арилжааны систем дээр нийт 261,540 ширхэг үнэт цаас 28.3 тэрбум төгрөгөөр арилжаалагдсан байна. Мөн бондын жигэнсэн дундаж хүү 21.7%-тай бөгөөд тайланд улиралд блокчейн системд 4 шууд оролцогч оролцжээ. Биржийн бус зах зээлийн блокчейн арилжааны систем нь 2023 оны 11-р сард Sandbox-ийн орчинд орсон бөгөөд үнэт цаасны анх дахь болон хоёр дахь зах зээлийн арилжаа төлбөр тооцоог автомат 24/7 гүйцэтгэх блокчейн системийг нэвтрүүлэн туршиж байна. Remax Mongolia болон Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим хамтран ажиллах талаар харилцан ойлголцлын санамж бичигт гар хэвсэг зурлаа. Энэхүү санамж бичгийн хүрээнд Remax Mongolia бүсэд хамаарах гэрээний хэрэгжилтийн явцад гарсан маргааныг шүүх арбитрт хандхаас өмнө Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимын дэргэдэх маргаан таслах дүгнэлт гаргах зөвлөлөөр шийдвэрлүүлэх боломжийг бүрдүүлж байна. Мөн талууд маргааныг шударга бизнесийн ёс зүйтэй харилцан ашигтай зарчмаар шийдвэрлэхэд чиглэсэн хамтын ажиллагааг бэхжүүлэхээр тохиролцжээ. Тэнгэрлээс 7 мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Тэнгэрлэгээс болон крипто эмээний зүгээс санаачлан Монголын блокчейн крипто зах зээлийн хамгийн том цугларалт Улаанбаатар блокчейн 7 хоногийг эх 7 хоногт буюу 11-р сарын 24-өөс 28-ны өдрүүдэд зохион байгуулах гэж байна. За энэ арга хэмжээний туршид хакатон, сургалт, эрдэм шинжилгээний хурал, уулзалт гээд 10 гаруй арга хэмжээ зохион байгуулагдана. Тагцын зүгээс ажлын өдөр бүр 14 цагаас нийгэм улс төр, эдийн засаг, олон улсын харилцаа, технологийн салбарын хамгийн чухал асуудлыг хөндөг салбарын экспертүүдийн байр суурийг хүргэдэг билээ. Харин эх 7 хоногт Улаанбаатар блокчейн викийн хүрээнд 3 тусгай хэлэлцүүлгийг крипто салбарын экспертүүдийн хамтаар зохион байгуулах болно. Бид блокчейнд суурилсан цахим мэтвч Монголын биржүүдийн өмнө тулгамдж байгаа асуудлууд, цахим мөнгөний ирээдүй ба стейблкойн гэсэн 3 сэдвийг хөндөж байна. Манай улсын хувьд крипто валютын арилжааг зохицуулахдаа биржүүдэд гол хяналт тавих шаардлагуудыг тусгасан байдаг. Тиймээс энэ салбарын хамгийн гол тоглогчдын нэг бол яахын аргагүй биржүүд мөн. Иймд арилжааны урсгалыг хянаж төсөл гаргагчдаа хамгийн ойр ажиллаж байгаа тэдний байр суурийг сонсох нь зөв хэрэг юм а. Түүнчлэн олон улсын томоохон байгууллагууд крипто салбарт гол анхаарлаа хандуулж байгаагийн цааш шалтгаан нь стейблкойн. Өндөр ханшны савлгаатай койн токны бус стейблкойныг төлбөрийн системд ашигласнаар шимтгэлийг хэдэн 100 дахин бууруулах боломжтой. Жишээ нь Solana блокчейний гүйлгээний шимтгэл ердөө тэг 100 мянганы $25 байдаг. Тиймээс энэ технологиг олон улсын төлбөр тооцоонд өргөнөөр ашиглах боломжийг хөгжүүлэгчид эрэлхийлсээр байгаамаа. Стейблкойн гэдэг нь нэгийг харьцах нь нэг буюу тогтвортой ханшийн савлгаа маш бага койныг хэлдэг. Өөрөөр хэлбэл төгрөгтөө хослуулсан стейблкойн байнга нэг төгрөгтөө тэнцүү байна гэсэн үг. Улаанбаатар блокчейн арга хэмжээнд салбарын гол тоглогчид, төсөл хэрэгжүүлэгчид, веб уруу хөгжүүлэгчид, шийдвэр гаргагч, бодлого боловсруулагчид нэгэн дор цуглаж цаашдын чиг хандлага, экосистемийн хөгжил төслүүдийн нөхцөл байдлын талаар хэлэлцэх болно. Бүх арга хэмжээнүүд үн төлбөргүй байх бөгөөд та бүхэн урьдчилан бүртгүүлж нэвтрэх хэрэгэ баталгаажуулах боломжтой.
Мэдээ үргэлжилж байна. За энэ жил занхилж байгаа ханиад томооны вирус нь олон өдрөөр хүүхдийн биеийг ядрааж, хэд өндөр халууруулж, гүйлгэж, суулгах зэрэг шинж тэмдэгтэй байгааг эмч хэллээ. Их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн яаралтай тусламжийн тасгаар хоногт 500 гаруй хүүхэд үзүүлж байгаагийн тал хувь нь томуу тус өвчний улмаас хандаж байгаа юм байна. Томоо тус өвчний дархлаажуулалт энэ жил өнгөрсөн оноос 20-аас 40% нэмэгдэж 70 гаруй хувьтай байна. Харин өвдөж эмнэлэгт хандаж байгаа хүүхдүүд вакцинжуулалтад хамрагдаагүй байгааг эмчнэр санууллаа. Томоо тус өвчнөөр өвчлөгсдийн 79%-ийг 15, 51%-ийг 5 хүртэлх насных нь эзэлж байна. Түүнчлэн энэ жилийн томоо өмнөх жилүүдийнхээс илүү богино хугацаанд өндөр халуурлаар илэрч байна гэсэн юм а. Өмнө жил 38 хэм орчим халуурдаг байсан бол энэ жил хүүхдүүд 40.6 хэм хүртэл халуурч байна. Хүүхдүүд маш өндөр халуурж, толгой маш их өвтгөж, гүйлгүүлж, суулгуулж, бөөлжих шинж тэмдэгтэй байна гэлээ. Сүүлийн 2-7 хоногт эй хүрээний томоо хүчтэй дэгдэж байгааг их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвөөс анхааруулж байна. Томоо маань их тохиолдолд дархлаа султай суур эмгэгтэй хүүхдүүдэд амьсгалын дутагдал үүсгээд идэг болохоор аюул сайн өргөдөө хянагдах шаардлага байна гэсэн. За томоо нь болохоор богинохон хугацаанд хүүхдэд жишээгээр 1 хоног юм уу 2 хоног халуурал хүүхд уушгины хатгалгаа болоод хүндэрдэг эрсдэл өндөр байдаг болохоор ялангуяа бага насны хүүхдүүд хүндрээд эмнэлэгт хэвтэх тохиолдлууд нэмэгддэг болохоор ингэж идэв. За гэхдээ томоогийн улирлыг угтаад вакцинжуулалт хийгддэг байгаа тийм ээ. За тэгэхээр энэ нь болохоор эрсдэлтэй бүлэг хүмүүс төр илүү хийгддэг. За ялангуяа 5 хүртэлх насны хүүхэд, за тэгээд ахмадууд болон жирэмсэн эхчүүд болон архаг хууч эмгэгтэй хүмүүст вакцинжуулалтад хамрагдах шаардлагатай байдаг. Ойролцоогоор 14 хоногийн өмнө вакцин хийлгэж юм бол тэр хүнд дархлаа тогтчихно гэсэн үг. Ханиад томоо бол агаар туслын замаар халдварладаг өвчин учраас урьдчилан сэргийлэх боломжтой. Хамгийн сайн сэргийлэлт бол дархлаажуулалт юм а. Тиймээс халдварт өвчин судлалын үндэсний төвийн сайн дурын дархлаажуулалтад хамрагдах хэрэгтэй гэсэн юм а. Ялангуяа 2-аас 15 хүртэлх насны хүүхэд, өндөр настай, уушигны архаг суур өвчтэй хүмүүс хамрагдвал илүү ач холбогдолтой гэлээ. Ханиад томооны 300 гаруй вирус байгаа учраас томоогийн вакциндаа хамрагдвал хавсарсан бусад төрлийн вирусны ханиад хүрэхгүй болохыг эмчнэр анхаарууллаа. Түүнчлэн ханиад томооноос сэргийлэх хамгийн сайн хамгаалалт нь биеийн эсэргүүцэл сайн байх явдал тул витаминлэг, чанарлаг хоол идэх, дасгал хөдөлгөөнийг эрхэмлэн ажил амралтаа зохицуулж хангалттай амрахыг эмчнэр зөвлөлөө. Бразилийн Бэлэм хотод болж байгаа COP30 хуралд улс орнуудын засгийн газар болон төрийн бус байгууллага хувийн хвшлийн нийтдээ 150 орчим павильон засагджээ. 56,000 гаруй хүн цугласан энэ хурлын байранд дэлхийн улс орнууд ямар зорилгоор павильон засдаг талаар Бэлэм хотод ажиллаж байгаа сурвалжлах баг тодруулжээ. Урамсгалын өөрчлөлтийн тухай Нэгдсэн улсын байгууллагын суурь конвенцийн талуудын баг хурал 1995 оноос хойш жил болгон зохион байгуулагдсан бөгөөд энэ жил 30 дахь удаага болж байна. COP нь Нэгдсэн улсын байгууллагын ерөнхий ассамблеэтэй харьцуулагддаг дэлхийн хамгийн том, хамгийн олон хүн оролцдог дипломат цугларалт юм. Мөн урамсгалын санхүүжилтэнд 100 тэрбум Америк доллараар хэмжигддэг. Тийм ч учраас дэлхийн улс орнууд болон төрийн бус байгууллагууд, компаниуд энэ хурлын үеэр улс их орноо сурталчлах, урамсгалын өөрчлөлтийн эсрэг өөрсдийн улсын бодлогоо танилцуулж, хөрөнгө оруулалт татах зэрэг олон зорилготойгоор өөрсдийн павильоноо засдаг байна. Бид дэлхийн зарим улс орнуудын павильонуудаар зочлолоо. Миний бодлоор өөрийн гэсэн павильонтой байх маш чухал ач холбогдолтой. Павильонтой байснаар COP30 хурлын үеэр болж байгаа дэд хэмжээний уулзалтаас гадна зөөлөн дипломат ажиллагаа явуулах талбар олдог.
Ингэснээр улс орнууд ур амьсгалын өөрчлөлтөд тэмцэхийн тулд хийж байгаа шинэлэг ажил арга хэмжээгээ Индонезийн өнцгөөсчдэр бусад улс орнуудын байр сууриасчдэр танилцуулах боломжийг олгодог. Мөн Индонезийн павильоноор дамжуулан Индонез улс ур амьсгалын асуудлаар ямар үйл ажиллагаа арга хэмжээнүүдийг хэрэгжүүлж байгааг олон нийтэд хүргэдэг учраас чухал ач холбогдолтой. Намайг Го Хонжин гэдэг, би Малайзиас ирсэн. COP30-д павильонтой оролцож байгаа нь бидэнд маш олон давуу тал болж байна. Учир нь Малайз улс уур амьсгалын өөрчлөлтөд тэмцэх хүрээнд хийж буй хүчин чармайлт мөн шинжилсэн амлалтуудаа дэлхийд харуулах боломж олгож байгаа юм. Өнөө өглөө байгалийн нөөц ба доктортой байдал хариуцсан дэд сайд маань манай улсын NDC-гүүд болон Малайзийн уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг үйл ажиллагааны амлалтуудаа зарласан. Sustainability actually announced our NDCs already. We are in Senegal pavilion. Бид COP30 хурал болгонд өөрсдийн павильонтой оролцдог. Энд байгаа бүх зургууд Сенегал улсын онцлог, уур амьсгалын өөрчлөлтөд өртөмтгий байдал, мөн уур амьсгалын өөрчлөлтөд хувь нэмэр оруулахын тулд Сенегалд хийж байгаа арга хэмжээнүүдийг харуулж байгаа. Бид павильонороо дамжуулан манай арт түмнийг хэрхэн амьдардаг, Сенегал улс хаана байдаг, яагаад Сенегал уур амьсгалын өөрчлөлтийн талаар ярьж байгааг ойлгуулах зорилготой. Павильонда болохын тулд бид их хэмжээний мөнгө зарцуулдаг. Гэхдээ энэ нь мөнгөний тухай асуудал биш. Харин Сенегал юу хийж байгаа, яагаад уур амьсгалын өөрчлөлтийн талаар ярьж байгааг үнэн зөвөр мэдээлэх тухай асуудал. Энэ бол боловсролын асуудал. Энэ бол мэдлэг олголтын тухай асуудал болохоос биш, мөнгөний тухай асуудал биш юм. COP-дээр павильонда байх давуу тал нь танай улс уур амьсгалын өөрчлөлтийн чиглэлээр юу хийж байгааг харуулах боломжийг олгодог. Мөн хөгжиж байгаа улс орны хувьд уур амьсгалын санхүүжилтийг нэмэгдүүлэх зэрэг өөрийн улсын үйл ажиллагаатай холбоотой арга хэмжээнүүд зохион байгуулах сайн боломж. Мөн Руандагийн байгалийн гоо үзэсгэлэнг таниулах боломж олгодог. Манай павильон бол стратегийн арга хэмжээг зохион байгуулах, өндөр ач холбогдолтой уулзалт хийж харилцаа холбоо тогтоох төгс орон зай юм. Бид ойролцоогоор 140 мянган Америк доллар зарцуулсан. Манай улсын хүлээлт гэвэл бид Руандагийн уур амьсгал ба хөгжлийн платформыг нээлээ. Энэ их хэмжээний санхүүжилт татах стратеги бөгөөд ингэснээр бид илүү том хөтөлбөрүүдэд хөрөнгө оруулалт татаж улс орноо хөгжүүлэхийн зэрэгцээ уур амьсгалын өөрчлөлтөд дасан зохицох тэмцээд төрхөн болох юм. Ийхүү дэлхийн улс орон бүр COP30-д өөрсдийн павильонтой байх нь чухал ач холбогдолтой гэдгийг хэлж байлаа. Ирэх жил Нэгдсэн үндэсний байгууллагын цөлжилттэй тэмцэх конвенцийн талуудын хурал буюу COP17-г Монгол улс даргалан зохион байгуулах үүргийг хүлээсэн. Манай улс уур амьсгалын өөрчлөлтөд хамгийн их өртөж байгаа ч дэлхийн нийтийн анхаарлыг хамгийн бага татдаг. Тиймээс COP17 бол Монгол улсын хувьд уур амьсгалын өөрчлөлтөд тэмцэх, дасан зохицоход чиглэсэн санхүүжилт татах хамгийн том боломж юм. Уур амьсгалын өөрчлөлтийн тухай Нэгдсэн үндэсний байгууллагын суурь конвенцийн талуудын уулзалтын түүхэнд анх удаа Америк нэгдсэн улс төлөөлөгчдөө хэлэлцээнд оролцуулсангүй. За Америк нэгдсэн улс бол дэлхийд хамгийн их хүлэмжийнхий ялгаруулагч улс юм а. Энэ удаагийн COP30 хуралд Нэгдсэн үндэсний байгууллагад одоо бүртгэлтэй 198 орноос 194 орны төлөөлөгчд оролцож байгаа. Харин Америк нэгдсэн улсаас гадна Афганистан, Мянмар, Сан Марино гэсэн улсууд оролцохгүй гэдгээ илэрхийлжээ. Бразилийн Белем хотод COP30 хурал үргэлжилж байна. За тэгвэл энэ удаагийн COP30 хурлаар Америк нэгдсэн улс түүхэнд анх удаага оролцохгүй гэдгээ илэрхийлсэн. За учир нь Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчөөр өнгөрсөн 1-р сард дахин сонгогдсон Дональд Трамп Нэгдсэн үндэсний байгууллага Парисын хэлцээрээс гарах тухай хүсэлтээ илгээсэн. За энэ хүсэлт нь хараахан шийдэгдээгүй байгаа хэдий ч Америк нэгдсэн улс энэ удаагийн COP30 хуралд өөрийн баг бүрэлдэхүүнээ оролцуулахгүй гэсэн байр суурийг илэрхийлсэн юм. За мөн үүнээс гадна Афганистан, Мянмар, Сан Марино гэсэн улсууд оролцохгүй гэдгээ илэрхийлээд байгаа. За Бразилийн Белем хотод болж байгаа энэ хурлаар нийтдээ 56 мянга гаруй хүмүүс бол хүрэлцэн ирж оролцож байгаа. Энэ нь бол одоо өнгөрсөн Дубайд болсон COP28 хурлын дараагаар одоо хамгийн их хүний бүрэлдэхүүнтэй хурал тооцогдож байна. За COP28 хуралд бол 80 мянган хүн оролцож исэн түүх бол байгаа. За тэгэхээр мэдээж хэрэг яг тоо баримтуудаас дурдах юм бол хуралд хамгийн их оролцож байгаа бүрэлдэхүүн бол хурлыг даргалагч, зохион байгуулагч Бразил улсын иргэд буюу 3805 хүний бүрэлдэхүүнтэй оролцож байна. За харин үүний дараагаар бүгд найрамдах Ард улс, бүгд найрамдах Нижер улс, Индонез, бүгд найрамдах ардчилсан Конго улсад хамгийн олон хүний бүрэлдэхүүнтэйгээр энэхүү хуралд бол оролцож байна.
За Amazon орших энэхүү Бэлэм гэдэг хотод бол ийм олон хэмжээний, ийм том хэмжээний олон хүн хүлээж авах арга хэмжээ зохион байгуулахад одоо маш олон жилийн хугацаанд бол бэлдсэн хэдий боловч хүмүүс хангалттай багтахгүй байгаа учраас зарим нь усан онгоцон дээр хүртэл одоо байрлаж байгаа юм нөхцөл байдалтай байна. За тийм ч учраас энэ удаагийн COP хуралд улс орнууд төлөөлөгчдөө харьцангуй цөөн баг бүрэлдэхүүнтэйгээр илүү бага хоногоор явуулж байгаа гэсэн судалгааны мэдээ гарсан байна. За тэгвэл энэ удаагийн COP хурлын хүүсийн харьцаанаас харах юм бол 57% нь эрэгтэй, 43% нь эмэгтэй оролцогчид байгаа гэсэн судалгааны дүн харагдаж байна. За харин санхүүжилтийн тухайд гэвэл COP 30-д бүртгүүлсэн 11,300 төрийн бус байгууллагын 11% нь бол өөрсдийн санхүүжилтийн мэдээллийг нууцлана гэдэг байр суурьтай байгаа бол за хамгийн их санхүүжилтийг төрийн бус байгууллагууд буюу 57% нь өгнө. За харин эрдэм шинжилгээний байгууллагууд 11% нь санхүүжилт өгнө гэсэн ийм том мэдээлэл гарсан байна. За урдчилсан тоо баримтаас харах юм бол энэ удаагийн COP 30 хуралд 4,000 одоо хэвлэл мэдээллийн албаны хүмүүс ирсэн нь за түүхэнд хамгийн олон хэвлэлийн одоо хүмүүс төлөөлөгчид ирсэн COP хурал болж байна. Ингээд та бүхэндээ COP 30 хуралд оролцож байгаа зарим хүмүүсийн байр суурийг хүргье. I'm from Benin. I can introduce. Намайг Сене Габраил гэдэг. Би Бенин улсаас ирсэн. Анх удаага урамсгалын өөрчлөлтийн эсрэг COP хуралд оролцож байна. Сайн уу? Намайг Клэр Дориан гэдэг. Би Лондонгийн хөрөнгийн биржийн тогтвортой санхүүгийн албаны даргаар ажилладаг. Би нүүрс өргөгчийн зах зээл, шилжилтийн үеийн санхүүжилт болон ногоон санхүүжилтийг нэмэгдүүлэх замаар нүүрс зөрөгч багтай эдийн засагт шилжихэд хэрхэн туслах талаар хэд хэдэн хэлэлцүүлэгт оролцохоор COP-т ирээд байна. Сайн байна уу? Намайг Морито Горо гэдэг. Би Японы байгаль орчны яам болон ховийн бичлэгний гаргаж байгаа Japan павильонд ажиллахын тулд 40 цаг онгоцоор нисэж ирлээ. Сайн уу? Намайг Исвэн Бэргаав гэдэг. Би Германы байгаль орчны хамгаалалтны ажилтдаг. Би энэ дэлхийн ойг хамгаалахыг уриалгахаар ирсэн. Намайг Герман Седайка гэдэг. Би Танзаны Того нийгэмлэг гэж нэрлэдэг уугуул иргэдээс гаралтай. Хойд Танзанийн Аруша хэмээх хойд манай Того Хайзагийн уугуул иргэд хойд амьдардаг гэдгийг оймоод хонгод нагшин байглаа хамгаалan тасан зохицож амьдардаг гэдгийг хүмүүс мэдгэдгийн тулд би энд ирсэн юм а. Сайн бацгаана уу? Би бол Action Aid Бразилд ажилладаг Эрика Девио байна. Би энэ удаагийн илтгэлдээ шудраг шилжилтэн арьс өнгөөр ялгуурлан гадуурхах феминист агроэкологийн эсрэг байх ёстой гэдгийг хэлэхээр ирсэн. Баярлалаа. За энэ жилийн COP 30 хурал Бразилийн Бэлэм хот буюу Амазоны бүс нутагт оршдог гэдэг утгаараа хамгийн их уугуул иргэд оролцож байна. За нийтдээ 2500 гаруй Амазоны уугуул иргэд энэ COP 30 хуралд оролцож байна. За тэд өнгөрсөн хагас өдөр байгаль орчны уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг тэмцэгч иргэний нийгмийн байгууллагууд болон маш олон хүмүүсийг одоо уриалсан 70,000-уулаад цуглаж жагсаалыг хийсэн байгаа. За энэхүү жагсаалаар тэд Амазонд газрын тос олборлохыг зогсоо, байгаль орчноо хамгаалъя, дэлхийн нийт шатах ашигтнал талаас татгалзъя гэсэн уриалгыг хэлж байсан юм а. Ховд аймгийн Мянгат сумын нутаг урд улаан үнэт уулнаас олдсон имэйл нь дэлхий дээрх хамгийн эрт үед холбогдох зүүмэл модон имэйлийн олдвор болсон байна. За энэ имэйл нь он цагийн хувьд Сянби улсын төгсгөл Жужаан улсын ихэнх үед хамаарах олдвор юм а. Археологч Баяр сайхан тэргүүтэй судлаачдын энэ имэйлийн тухай бичсэн судалгааны өгүүлэл нь Америк нэгдсэн улсын Antiquity сэтгүүлд хэвлэгдэн гарснаар дэлхийн нийтийн анхаарлын төвд оржээ. 2015 оны хавар тонуулчид Ховд аймгийн Мянгат сумын нутаг урд улаан үнэт уулан дахь хадны оршуулгыг эвдэн сүйтгэж улмаар малтан гаргасан зарим идэвхтэй зүйлс нь Ховд аймгийн цагдаагийн газарт хураагдсан тухай мэдээлэл тухайн үеийн Монголын үндэсний музейн судлаачдад ирсэн байна. Ингэж археологч Баяр сайхан Төвшин Жаргал нарын судлаачид тухайн агуйд очиход хоньны арьсан дээлтэй доргоны арьсаар хийсэн дахтай арьсан гутал өмдтэй эртний оршуулга сараалжин авсан дотор байжээ. Түүний хажуугаас төрөл бүрийн идэвхтэй зүйлс тухайлбал адууны арьстайгаа хатчихсан зүйлд шиир тэргүүтэн мөн олджээ. Энэ дурсгалаас олдсон имэйл нь дэлхийн хамгийн эрт үед холбогдох зүүмэл модон имэйл болоод байна. 2015 оны хавраар юм а. Ховд аймгийн цагдаагийн газар одоо нэг хэсэг эртний олдврууд цагдаагийн одоо газар
хураагдсан гэдгийг мэдээлэл ирсэн. Тэгээд энэ нь одоо хэдийн үе ямар одоо дурсгал болох талаар одоо үн цэнийг тодорхойлуулахаар энэ үндэсний мужид тухайд ажиллаж байхад надад бол ийм мэдээлэл ирсэн. Эдгээрийн дотор бол нэг одоо эртний имэйл байсан юм байна. Бүтэн 2 хавтастай, 2 бүрэхтэй юм зүүмэл модон имэйл. Энэ имэйл өдгөө Чингис хаан үндэсний музейд хадгалагдаж байгаа юм. Монгол нутаг дахь хамгийн эртний гаршуулсан адууны баримт гэвэл Буган хөшөө хэрэгсүүрийн соёлоос өмнө буюу нийтийн тооллын өмнөх 1300-аас 1400 оны орчимд адууг гаршуулсан болох нь өдгөө археологийн баримтаар нотлогдоод байна. Адууг тахин удамт гээд дуулдаг. Тэгтэл одоо адуу тах хоёр бол хоорондоо холбоо байхгүй. Дахиас адуу Монгол одоо өнөөдрийн адуу үүсэх боломжгүй хоромсоомын зөрүүтэй. Тэгээ одоо энэ адуу чинь хаана хизээ бид нар гаршуулсан. Зарим хүмүүс ч мал аж ахуйг бол баг неолитийн үеэс л одоо гаршуулсан юм ярьдаг. Тэгтэл археологийн баримтанд неолитийн үед мал гаршуулсан он цагийн асуудал огт баримт байдгүй. Монголд бол адуу гаршуулсан адууны соёлтой холбоотой хамгийн эртний дурсгал хэрэгсүүр бугуушны соёл. Тэгээд унлаг эдлгээтэй холбоотой энэ соёлд нь бол ялангуяа тоног хэрэгслийн соёлд урд улааны туулын имэйл бол одоо хүннүүгийн одоо дурсгалаас гарсан ганц нэг модны имэйлийн жижиг одоо хугархай хэмхэрхий хэсгүүд байдаг. Тэр хэсгүүдийг тооцох юм бол хамгийн бүтнээр олдсон хамгийн эртний зүүмэл модны имэйл гэж одоо судалгаанд тооцогдож байгаа. Урд улаан үнэт уулын оршуулга илэрхээс өмнө эртний нүүдэлчдийн түүхэнд холбогдох хамгийн анхны имэйл нь Алтай уулархаг нутагт малтсан Пазерикийн соёлын дурсгалаас олдсон байдаг. Гэлээч Пазерик имэйл нь тохон мэт өргөн дөрвөлжин зөөлөвч байсан ажээ. Үзэгчдээ 7 мэдээллийн хөтөлбөр өндөрлөж байна. Хамтдаж анхаарлаа хандуулсан танд баярлалаа.